Бүгдээрээ сайн байцгаана уу? Би яг одоо хайртай нөхрийнх нь мэндчилгээг өгөх гээд Уянгаагийнхаа гэрийн гадаа ирсэн байна. Нөхөр нь өнөөдөр төрсөн өдрөөр нь эмнэлэгт хэвтэж байгаа. Тэгэхээр төрсөн өдөр яаж үргэлжлэх нь вэ? Харцгаая. Бүгдээрээ шууд оръё. Яг л. За, бүгдээрээ орцгооё. Хаалгыг тогшъё. Уянгаа гэж хүн байна уу? Төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Хүслээ бодоорой. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа учраас манай Q цэцгийн хамт олонны зүгээс энэхүү гоё шинэ баглааг авчирсан юм шүү. За, баярлалаа. За. За, хоёулаа өнөөдөр төрсөн өдрийн ямар ч байсан баярын мэнд хүргэе. Баярлалаа. За, өнөөдөр хэрхэн яаж өнгөрөв? Өнөөдөр ер нь бол тун завгүй байлаа. Тийм, тэгээд гадуур эмнэлгээр ажилдаа явсан. Нөхөр эмнэлэг дээр эмнэлгээр явж байгаад айгүй ер нь бол төрсөн өдөр тэмдэглэхгүй гэж бодсон. Тэгсэн чинь бүтэн ер нь өдөржингөө төрсөн өдөр тэмдэглэлээ. Дандаа гэнэтийн бэлгэнд орж ирээд байсан үү? Тийм, дөнгөж саяхан 10 минутын өмнө нэг бэлэг орж ирсэн. Хүүшээ гэж дахиад хаалга тогшоо. Аа, ямар гоё юм бэ. За, тэгэхээр намайг одоо хэн илгээсэн гэж бодож байна? Би бол Цэцэн найзыгаа л илгээсэн гэж бодсон. Цэцэн найз. Цэцэн цэцэн бэлэг гэдэг. Цэцэн бэлэг. Найзыгаа гэж бодож байна уу? За, өөр гадарлаж байгаа юм байна уу? За, Аяна Цэцэ. Эсвэл би Аюу шиг юм болов уу гэж бодож байна. За, одоо яг найзууд нь бас үзээд байж байгаа, тийм ээ. За, ямар ч байсан надад нэгэн ийм захидал ирсэн. За. За, манай дээр маш гоё захидал ирсэн. Тэгээд өнөөдөр маш олон төрсөн өдөртэй хүмүүс байсан ч гэсэн энэхүү гоё захидал бидэнд таалагдаад тэгээд таныг бас зорьж ирсэн. За, тэгэхээр хэнд вэ гэхээр энэ дээр одоо нэрийг хоёулаа сонсъё. Хайрт хань Уянгаадаа хань Хатан Баатраас нэгсэн байна. Йоо, би ерөөсөө тэгж чаддаггүй шүү дээ. Ерөөсөө тэгж чаддаггүй шүү дээ. Манай нэг өвдсөн байгаа байхгүй юу? Тэгээ би ерөөсөө чи надад бэлэг мэлэг гэж битгий тэгээ зүгээр өөрөө л эдгэчүүл тэр чи надад бэлэг ерөөсөө битгий санаа зовоорой гээд би бүр тэр нэгэ бат хэлсэн. Арай ерөөсөө надад юу ч бэлэг гэхгүй. Зүгээр сайхан өөрөө эдгэчих тэгэл надад чинь бэлэг гэсэн болохоор ерөөсөө Ерөөсөө ханыгаа гэж бодоогүй юу? Цуг байгаа болохоор тэр ерөөсөө ингэж хүн рүү ингэж юм юмас гэж ерөөсөө ямар боломж байхгүй гэж бодсон. Аа, ханьдаа зориулж юу гэж бичсэн байх нь хоёулаа бас сонсоод үзэх үү. За. За, ингэсэн байна. Сайн байна уу, миний хайрт минь ээ. Чамдаа ханин төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Захидал бичиж үзээгүй болохоор их эвгүй байна, хань минь. Юу гэж ч хэлмээр юм дээ. Би энэ хорвоод хантайгаа учирсандаа л маш их баярладаг. Чамайгаа надад ирсэнд намайг гэрэлтүүлдэхэд маш их баярладаг. Намайг чи минь таван сайхан үрээр тав болгож гоёсон миний бурхан юм шүү. Энэ хорвоо дээр надад зориулж мэндэлсэн миний хайр минь, хань минь, түшиг минь, нөмөр минь өтлөн өтөлтлөө чинийхээ хайранд, чинийхээ сайхан түшиг нөмөрт ханин амьдарнаа. Миний хамгаас хайртай сахиусан тэнгэр бурхнаас надад заяасан хань чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэсэн байна. Баярлалаа. За, та хоёр маань таван сайхан үртэй юм биш үү, тийм ээ. За, энэ хамгийн бага нь уу? Хамгийн бага. За, ийшээ сууч. Тийм, энэ бүх хүний төрсөн өдөр өөр нэгэн төрсөн өдөр идэв. За, төрсөн өдрийн баярын мэнд хүргье. Бүх хүний төрсөн өдөр өөр нэгэн төрсөн өдөр, тий? Оо, бүх хүний төрсөн өдөр өөр нэгэн төрсөн өдөр юм биш үү? Оо. Би бэлдэг бүсдэг төрсөн шүү. Оо, тийм, бэлэгтэй. За, энийг төрсөн өдрийн мэнд хүргье. Үлээгээрэй. Ваа, баяр хүргэе. За, Үүлэнэ. Яг одоо аав нь үзээд байж байгаа. Аавдаа зориулж юу гэж хэлмээр вэ? Баяртай шүү. Өнөөдөр ээжтэй, ээжийнх нь бас төрсөн өдөр юм биш үү? Ээждээ зориулж юу гэж хэлмээр вэ? Цэцэг. Цэцэг шүү, ээж нь цэцэг тий. За. Манай хүн нь ер нь бол аймар тийм сэтгэл нь айгүй зөөл, айгүй ер нь зөөлөн сэтгэлтэй байхгүй, айгүй зөөлөн хүн. Тийм, хажууд нь байхад айгүй тийм зөөлгөн юмыг ингээд одоо юу гэх би ингээл ер нь бол би аймар асдаг хүн байхгүй. Нэг нэг юм аймар асдаг хүн байхад тэр хүн айгүй тайван. За, яах вэ? Болно доо гэж зөөлөж намайг ер нь бол айгүй их зөөлөж өгдөг. Тэгээ тэрэнд нь би бас айгүй их баярлдаг. Ямар гоё юм бэ.. Маш гоё үнэр өтгөн гэр бүл байна. Тэгээд өнөөдөр бас нөхөр нь хэлсэн, би яг ханыхаа төрсөн өдрөөр эмнэлэгт хэвтэж байгаа таарч байгаа учраас миний энэ сайхан захидлын үгийг маань, хайртайг маань, миний хамгийн хайртай, миний хамгийн гоё гэрэл гэгээд минь дамжуулаарай гэж хэлсэн байгаа. Аа, маш их баярлалаа. Энэ цагт аав нь ээжийг нь ингээд баярлуулж билээ, ийм захидал бичиж билээ гээд үр хүүхдүүд нь ч гэсэн хар баг. Тийм, маш их баярлалаа. Хайртай нэрээ нөгөө өвдсөн байсан болохоор тэгж бодоогүй. Тэгээ чамдаа хайртай шүү. Дандаа намайг ойлгоод, дэмжиж, туслаад ингэж байдагт нь баярлалаа. Тэгээд ер нь уурлуулж, гомдоож, муухай хэлж байсан бол уучлаарай. Өнөөдөр хорвоо дээр хамгийн хайртай хүний минь төрсөн өдөр тохиож байна. Чамдаа хань нь хязгааргүй их хайртай шүү хань минь. Хорвоог дүүргэж ханьсан, харахаас халамжлах хүртэл дүшсэн, хатуугаас зөөлөн хүртэл уусгасан хань минь. Энхрийн ялдам инээдэнд чинь дурласан шүү. Энхрийн ялдам үрсээн хараад бахархдаг шүү аав нь. Энэ хорвоогийн хамгийн нандин, хамгаас хайртай хөөрхөн чамдаа төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Миний амьдралын гэрэл гэгээ, миний амьдралын хамгийн тод од очин минь чи минь юм шүү. Ороод ирэхэд чинь гэр минь дүүрдэг шүү хань минь. Орчлонд уулзсандаа талархдаг шүү хувь тавилан минь. Одоо ч чамдаа дурласаар л байдаг шүү гүнж минь. Хоосноос дүүрэн хүртэл хайрланаа чамайгаа. Ийм сайхан ханьтай байгаадаа ирж яваа энэ өдрүүдэд хэзээ ч би нугарахгүй. Чамдаа хань нь.